Би ажлаа тарчид дөнгөж гэртээ орж ирж байгаа хгүй. Тэгээд ер нь бол маш стресстэй гэртээ орж ирж байгаа. Тэгээд тэрэн дээрээ нэг мөсөн гэдгээс би ер нь сүүлийн үед их подкаст хийгээгүй юм байна шүү. Нөгөө амар их үгэлдэг бичлэгээ ер нь сүүлийн үед нэг хийгээгүй юм байна. Би Монголд ирээд яг 1 жил болж байгаа хгүй. Одоо амар хурдан байгаа. Саяхан л Монгол явлаа. Монголд ирлээ гэлтгэжсэн чинь 1 жилийн хугацаанд ер нь энэ ирсэн маань зөв шийдвэр байсан уу? Ер нь яах байна? Одоо ингээ буцмаар санагдчихэв ч юм уу те. Тэгээд тэрэн дээр нэмээд Монголд одоо тасцсан ч гэсэн үнэхээр ингээд бас төвчдгүү асуудлуудын талаар надад нэг тийм асуулт ирсээс ахгүй юу ер нь Солонгосоос ингээд буцах гэж байгаа маа тэгээд ер нь юу авч явбал ивэл зүгээр ингээд асууцаас ахгүй. Тэгээд тэрэн дээр ер нь нэг за ерөнхийн нэг багслаад ер нь ярьчээ. Гийнхний асуудал гэх юм бол яг Монголд ирээд 1 жил болж байна. Би Монголд ирээд сарын дараа шууд ажилд орсон байхгүй юу. Тэгэхээр нөгөө нэг амар хурдан ер нь цаг хугацаа ингээд жил болчиж тэгээд жил болохдоо ерөөсөө юм юу хийх үү, яах үү гэдэг юм гацалтанд ерөөсөө ороогүй. Эренгүүт шууд ажилд ороод тэгээд Солонгост чинь би өмнө дандаа хэлдэг гэсэн те миний нөгөө нэг очих хүрээлэл хийх юм дандаа хязгаартай байдаг гэсэн. Яг зөндөөл чадлаараа одоо гадаад хүний төвшөнд юу хийж болох вэ? Бүхэл юм хийгээд ингээд итгэвтэй ер нь жоо хайтын амьдрах гэж хичээдэг байсан хувьд байсан. Тэгээд би чадахгүй байсан байхгүй яадаг гэхлээр би өөр оюутан байхдаа бүр хийж болох бүхэл ингээд яг ажил биш зүгээр юм community ер нь аягүй хийдэг байсан байхгүй юу. Тэгээд ийм оюутнуудын оролцож болох юм сайн дурын ажил одоо зундаа гайд хийх ч юм уу эсвэл ингээл нөхөрлөл бүлгэм юу гэдэг тийм юм ингээд амар их гүдэг байсан болохоор Солонгост очиод тийм юм амар хордоод ирчихээр зөвхөн одоо сургуулиас авч байгаа зөвхөн ажилласаа авч байгаа тэр мэдрэмж юусоо ингээд ханахгүй байсан яагаад вэ гэхлээр одоо ажиллаа хийгээл угаасаа илүү цагч гарахаа баг гарахгүй. Гэхдээ яг ингээд дараа нь ингээд илүү цаг байсан ч гэсэн яалтчгүй л гадаад түүний хувьд бол зүгээр л ажил бас тэгхэн ажил болчиход байсан байхгүй юу. Урсгал зардал ихтэй ер нь гадаадд амьдардаг хүмүүс мэдж байгаа ер нь бол урсгал зардал маш ихтэй. Тэгэхээр тэр нөгөө урсгал зардлаа нөхөх гээд бүр нэг өдөрч тайван байж чадахгүй айгүй их ажилдаг байснаасаа болоод маш их даун болоод сэтгэл готролд ороод тэгээд тэгсний эцэст ер нь за би гадаадд бүр хэдэн жил ч яач гоё амьдэрсэн ер нь бол зүгээр л яг цалингаас цалингийн хооронд хүнэл болох юм байна. Тэгээ би болохоор бусад лаглаг хүмүүс шиг тэндээс одоо стартап мап хийж мэйгээд ингээд амар бизнес юм хум бол эхлүүлж чадаагүй. Тэгэхээр хэрвээ тэгж чадахгүй байх юм бол залуу байгаа дээр эртхэн Солонгосоос одоо буцаад Монголдо ирээд жоох ажлын туршлагатай болоод хөрсөн дээрээ буугаад Монголын зах зээл гэж юу байгаа би цаашдаа ер нь юу хиймээр байгаа хуваараа явмаар байгаа мó эсвэл компанид ажилд ормоор байгаа мó эсвэл сайн боловсон хүчин болох гэдэг ам гэдэг өөрийнхөө зорилгыг сайн тодорхойлоод тэрнийхээ төлөө ер нь бол яг чиглэлээсээ ингээд юм одоо нэг туршлага судлах ер нь хэрэгтэй юм шиг санагцсан. Зөвлөгөө заавалжгүй гадагшаа яв бүр заавал. Тэгтээ тэрийгээ бакалаврт уу магистрт уу гэдгээ хүн өөрөө шийднэ. Миний бодлоор бол би ч гэсэн өөрөө хүүхдээ болвол хэрвээ бүр үнэхээр санхүүгийн чадвар амар сайн байвал бакалаврын ч гэсэн гадаадд эзэмшүүлмээр байна. Тэгтээ ирээдүг мэдэхгүй учраас ер нь бол бүр ингээд дундчаас дээш амьдралтай биш л бол хүүхдийнхаа бакалаврыг Монголдо эзэмшүүл гэж би ер нь зөвлөмөр байдаг хүмүүст. Яадаг гэхэлэр бакалаврын 4 жилдээ Монголдо би оюутан байхдаа өглөө 8-аас орой 5 хүртэл зогсоо заггүй хичээл хийдэг байсан. Тэгээд оройн би амар найзуудтайгаа уулзсан. Тийм учраас надад оюутан цагийн найз нөхөд оюутан цагийн дурсамж гэж байсан. Харин би хэрвээ Солонгост байсан бол тэр цагаараа хичээлээд оройн цагтаа ажил хийгээд би бүр салд унах үеж тэр жоохон 18-9 наснда 20 наснда гэж юу н бодсаахгүй. Тэгэхээр нэг 4 жил бакалаврын зэргийг бол хүүхдийнхээ хүссэн мэргэжлэр Монголдо эзэмшүүлчих хэрэгтэй. Монголын ихтэй сургуулиуд бас хүрхэн чанартай шүү дээ. Ер нь бол тэр 4 жилд чи хүүхэд жоохон ч гэсэн төлөвшнө. Мэдээж 18 настай хүн 22 настай хүн шал өөр байхгүй. Тэгэхээр 22 нас хүртэл нь яах вэ ингээд өөрийнхөө хажууд байлгаад хүүхдээ ингээд төлөвшүүлээд оюутан цагийн нөхөрлөл, оюутан цагийн дурсамжтай болгоод тэр үед нь одоо явж байгаа улсынхаа хөлийг тултлан сургуулад тултлан авч болох тэтгэлийг нөөцлөлтүүлээд тэгээд жолооны үнэмлэхтэй болох баристагийн сургалтанд суулгах юу гэдгийг одоо хүнд байж болох тиймэрхүү ганц 2 тиймэрхүү чадваруудтай болгосон дээр тэгэхгүй нөгөө нэг одоо ингээ 10 жилтэн те оройч гаргахгүй бөөцөлж ингэж өсгснөө гинт ингээд 18 хүрээл ахлах сургууль дүнж төгсөн хөхтэй ингээл за одоо чи
бидний бүх юмний найдвар гэл нялхаар нь хүний нутаг руу явуулчаад тэр хүүхэд ингээд буцах замгүй тэндээ очиод нэг бол эвдрэн нэг бол маш юм хүнд дурсамжуудтай болно. Яг хөө тэгэл тийм юмнаас мундаг сайн ингээд туршлагатай ажил амьдрал ойлгоод гарч ирэх л байхаа л та. Гэхдээ л ер нь бол заавал тэгж амьдрах шаардлага байхгүй гэж би боддог байхгүй. Ер нь бол хүүхдээ бакалаврыг бол Монголд нь төгсгөл их зүгээр гэж боддог. Тэгээд харин заавал магистрийн зэргийг нь гадагш нь явуулах хэрэгтэй. Тэр тусмаа тэрийг нь за чи 4 жилдээ өөрөө магистрт явна гэсэн одоо тийм төлөвлөгөөтэй байна шүү. Тийм учраас хамгийн ихний асуудал хилээ тултал сурах, хоёрдугаарт тэтгэлэг хөөцөлт. Одоо 4 жилдээ ямар газруудаас яаж тэтгэлэг олдохын тэр болгоныг судлаад гадаад оюутнуудад тултал тэтгэлэг аваад явах боломж байдаг байхгүй ямар ч юу улс руу явсан. Тэгээд тэрэнд чинь ингээд цагийн тулгаад нэг хэм жилийн дотор бэлдээд ингээд би бүтэхгүй юм байна ингээд яахгүй юм байна. Нэг жил мэл одоо гэп авахаасаа ингээд ер нь амар ингээд тэг буруу алхам хийж ин үеийнхнээс хоцорч ин тийм явцуу бодолтой байха болох хэрэгтэй. Харин тэр нэг жилиг амар үр дүнтэй бүр маш олон мэдээллээр өөрийгөө цэнэглээд дараагийн алхамдаа бэлдээд ингээх хэрэгтэй байхгүй. Тэгвэл монголчууд болохоор сургууль сураагүй нэг жил өмччлөө гэвэл тэр нь ингээд амар буруу алхам үеийнхнээс хоцроод хойно яваад байгаа юм шиг хүнээс дутаад байгаа юм шиг. Хүнээс дутгалтэй яах вэ? Тэгэл ирээдүйд тэр чинь өчнөө олон юм хийх алхмын чинь одоо нэг одоо суурь нь болж үгүй штэ. Заавал гадагшаа яв бүр заавалчгүй хүн бүр ингээд Монголд байснаасаа хэд дахин өөр бодолтой өөр юм ойлгоод нөгөө нэг гадагшаа гараад би ямар жижиг амтан байсан бэ Монгол дотор би одоо өөрийгөө хингээ бодсон юм бэ гэдэг юмыг амар их ойлгоод юм байлээ. Тэгэл жинхэнэ бүх юмыг ширхэг чулууг хүртэл хайрлна ойлгоно. Тэгээ олон юмыг сурна голно. Тэгэхээр чи Монголд байсан алхмаас хэд дахин дээш алхах гэдгийг бол сэтгэлтэйгээр хэлж байгаа байхгүй. Тэгэхээр хэрвээ ээж аав нар ч гэсэн үзэж байгаа бол хүүхдээ заавал гадагшаа явж сургана гэдэг бодолтой ер нь байвал их зүгээр. Санхүү мөнгө нь хэрвээ болж ивэл тэгээ хүүхдтэй ядчил те чи гадагшаа явж сурах ёстой шүү гэдэг одоо тэр одоо майндыг жоох суулгаж өгөх хэрэг. Монгол муу боловсралтай учраас чи гадагшаа явах гэж байгаа юм биш. Монголдоо байсан чи юм сурна. Харин гадагшаа явбал бүр илүү ихийг сурна. Монгол ядуу буруу, монгол чадахгүй, монгол арчааг учраас чи гадагшаа яв гэж бас хүүхдтэй хэлж болохгүй байхгүй юу. Хоёрдугаарт болохоор Монголдоо буцаж ирсэн нь миний хувьд бол зүг байсан. Бусад хүмүүсийн хувьд болохоор Монголдоо буцаж ирэхгүй гадаадтай карьераа хөөгд гадаадтай бүр илүү ахиж дэвшээд тэнцэнээсээ илүү Монгол байснаасаа илүү ихээр тухтай сайхан амьдарч иж болно. Миний хувьд болохоор Монголдоо ирэх нь зөв болох юм байсан. Яагаад вэ гэхлээр би Солонгост 4 жил амьдрахдаа ер нь бол бүр тэгж амар мөнгө бол хураагаагүй. Угаасаа би ер нь бол мөнгө хураадаг төрлийн хүн биш байхгүй юу. Ер нь гарч байгааха хэрээр л эргэж олддог гэж бодоод ер нь жоохон үргэлгэн талдаа одоо мөнгөний асуудалгүй байхын тулд би гадаадд байгаад байна уу? Тухтай баймаар байгаа учраас би гадаадд байх гээд байна уу гэдгийг өөрөө тодорхойлох хэрэгтэй. Миний хувьд болохоор олон шалтгаандаа бодол Солонгостоо ингээд амьдраад явчих байвал болохоор гэсэн. Гэхдээ би бүр ингээд унган бүр уулаасаа айгуу тийм нэг юм нутаг амьтаа гэх юм уу. Надад нутаг байхгүй л дээ. Зүгээр би ч одоо Улаанбаатар гэжтэй. Улаанбаатараа санаал, гэрээ санаал, ээж аваагаа амирх санаал, Монголдоо баймаар санагдаад бүр ингээд яг нэг юм нутгаасаа салцсан морь шиг байгаад байдаг гэсэн байхгүй юу. Бүх юмыг хийж үзээд энэ нэг тийм тэрний юм байна гэдээ одоо гадаадд амьдралдаа нэгэнд бүр тасаад гадаад биш байгаа юм шиг санагдаад ирж байгаа байхгүй. Бүх юм тухтай би яг иргэн шиг амьдраад иргэн шиг бүх юмыг нийтэлж хэрэглээд ингээд байсан чинь за би энд одоо шингэх ямар ч хэрэггүй юм байна. Ер нь алсаа бодоход би тэнд 20-30 жил амьдралаа, 10 жил амьдралаа гэхэд эргээд ирэхэд надад яг тийм гал найз нөхөд байхгүй юм байна. Монголд одоо тий ажиллаж исэн инээ дээрээ статус юу, карьер юу чгүй болж байгаа юм байна гэдгээ бас ойлгосон. Тэгээд дээрээс нь бас ингээд багаасаа нөхөрлөж ирсэн найз нөхөд, ураг садан, ээж аав тэр бүх хүмүүсийнхаа одоо идэр насуудаас дандаа хол байгаад байгаагаа анзаараад за би ер нь жоохон хөрсөн дээр буух хэрэгтэй юм байна. Тэгэхээр Монголдо заавал очино гэж ирсэн. Тэгэхээр Монгол бол миний хувьд заавал буцаж ирэх ёстой байсан. Тэгээ би ирээд одоо жил болчихсон байна. Тэгээ за ирээд яагаад би зөв алхам хийсэн бэ гэхлээр орлогын хувьд бол би Монголд Солонгост байснаасаа ер нь бол бүр зөрхөөргүй яг орлого олж байгаа. Миний бодлоор бол зүгээр
өөрөө ажиллаа тултал хийдэг байх хэрэгтэй. Дээрээс нь нэмээд өөрийгөө бас үнэлүүлдэг компанид анхнаасаа ажилд орсон дээр гэж бодож байна. Чадвараа ер нь хүн нэмэгдүүлээд байх тусмаа л өндөр цалинтай ажил руу ер нь зүтгээд байвал зүгээр гэж бодож байгаа байхгүй. Тэгэхээр ер нь би нэг тэр хэмжээний цалин авах хүн, би нэг тэр хэмжээнд одоо ингээд цалин авбал миний амжиргаа ингээд залгагдаад гайгүй явах юм байна гэж ер нь бодоод өмнө нь ч гэсэн миний бичлэгэн дээр хэлжсэн одоо хоронтой хүнд бол шал өөр асуудал шүү наадах чинь ингээд би бол ээж аахын дэмжлэгтэйгээр тусдаа ганцаараа байдаг. Одоо ээж аавынхаа байранд байдаг гэсэн үг байхгүй юу? Хом давуу тал. Яад гэхлээр одоо нөгөө нэг яг олж байгаа орлогоосоо би хэрвээ түрээс түлжсэн бол бас хаанаач хүрэхгүй байх магадлалтай. Сэтгэл зүгээрээ бүр ингээд маш гоё идэгэрсэн гэх юм уу? Хүн чинь тэгээд эцээ сэтгэлийн амтан байгаа байхгүй юу? Тэгэхээр би одоо нөгөө юм ганцаардах, гуниглах, юмд санаа зовох, ингээ уйлах зав надад бүр байдаг. Ер нь ямар ирээд ямар ажил хийх үү чи ер нь яах уу гэдгээ шийдсэн байхад бол ирэхэд бол нэг буруудаад байхгүй гэж үзсэн. Гэхдээ энэ бол заавал ирээ битгий дана бай гэсэн үг биш. Тэн өөр улстай байх хүмүүст бол сонголт харин ирэх үү яах уу гэж байгаа хүмүүст бол би хэлэхэд ер нь бол ирэхээр бол заавал одоо нөгөө ажиллаа төлөвлөөд ирэх хэрэгтэй. За 1-2 сар амарч байгаад болох байлгүй гэд бас харанхуй ирчүүл нөгөө яг ирсэн чинь одоо таны мэрэгжил таарах өндөр цалинтай айтайхан ажил болтгүй байх ч юм уу. Жохон тийм асуудал гарч магадгүй. Хамгийн наазах нь зангид цэгийн руу ороод үзэхэд ямар газрууд ямар цалинтай байна, ямар шаардлагатай байгаа юм гэдгийг ингээ бүгднийг харж чинь сая 800-ын ажиллаа, 2 сая 500-ын ажиллаа, 3 сая 4 сая 5 саяын цалинтай ч ажил байна. Чи өөрөө хэр их хүмүүс чинь тэрнийхээ төлөө хэрэг хөдөлж чадчихин тэрийг л ер нь хүртэнэ гэж бодож байна. 3 дугаарт болохоор нь штэ. Ирсэн ч гэсэн одоогоор бүр ингээ эвлэрч чадахгүй байгаа маш том ирсэн ч гэсэн ер нь хүлэн зөвшөөрч чадахгүй байгаа стресстэй хитэн талууд байгаа нь хамгийн нэгдүгürt би одоо нөө жолооч болчихсон болохоор надад зам тээвэр бол бүр үнэхээр асуудалтай байгаа. Энэ бол бүр ингээд үнэхээр тоглоомч биш өдөр тутмын асуудал болчиход байгаа байхгүй. Би өөрөө ингээд үнэхээр майнд контрол хийх гэдэг. За чи 50 бай, чи ингээд уурлаа гэд юу чи шийдэж чадахгүй инээ дээрээ гэд ингээд зөндөө бодож байгаа ч гэсэн үнэхээр очиод бүр хоолойг нь боогод авч барах хүмүүс гэд байгаад байгаа байхгүй. Би ингээд инээр явж байсан ахгүй тэгсэн чи ингээд шууд зогссон. Бүр аваараа ч асаахгүй ингээд хөдлөхгүй. Тэг ингээд сигналтай тахад ингээд урагшлахгүй. Тэгээ заа гэд төхөөгөөд хажуудлынхаа игнэр рүү орох гэхээр хажуудлын игнэрийнх нь ингээд шүргэж гээд ингээд чиглэлтэж ингээд хажуугаар чихэд. Тэгээ би бүр ингээд арай иш нэг юмтай бүр бараг л шүргэлцгээ шахаад хажуугаар нь ороод ингээд нөгөө машин руу харсан чи зүгээр л нэг рэндом нэмэгдүүч ах уцаар ярьсан гэд сууж байгаа хгүй. Тэг би замаа чөлөөлөөч гэд бүр хажуугаар нь бүр ингээд амар уурлал ямар ч байсан гарсан. Тэгвэл энд ингээм хоёр асуудал байна. Угаасаа зам тээвэр нь амар асуудалтай хотод амьдардаг үежиж яаж бүхэлдэн нэг игнэ замыг би хаачиг гэдэг тэр одоо бодол өөрт нь ингээ орж ирч чаддаг байна. Нэгдүгээр тэр асуудал. Хоёрдугаар хүн зүгээр игнэ байраа солихоо дохоогоо өгж байгаа хүнийг яагаад оруулдаггүй. Тэг бүр чиглэлцээд ингээ шахацлтаад. Би бол дохоогоо өгсөн л бол бүх машиныг урдуураа оруулдаг. Тэмдэж би ер нь хаашаач явсан дандаа эрт гардаг. Монгол улс угаасаа амар төвчрлээ Улаанбаатар хот. Тийм учраас би дандаа эрт гардаг. Эрт гарахтаа би бүр машинд зам тавьж өгөх цагаа хүртэл эндээ шиндэж байгаа шүү гэсэн бодлоор гардаг байхгүй юу. Ингээд хүнд зам тавьж өгөхөөсөө яагаад ингээд бүр амар бүр чичрээд идэгин. Би ямар дохоогоо өгөхгүй ингээд тэг бүр шууд ингээд огцом чихээд байгаа ш. Эсвэл энд нь төгчөрсөн байгаа нэг заваартай жинүүгээр нь тойрж ингээд чирсэн урдуур нь чихээд байгаа биш. Зүгээр л би нэгдүгээр энэс хоёрдугаар игнэ 2-оос 3 руу ингээд игнэ байраа солиход яагаад огт зам тавьж өгдөггүй энэ тэр амар асуудалтай. Тэгээ хоёрдугаарт яагаад зам таглаж зогсоод идэгин. Ууштай хүмүүс байна. Огт тийм хүнд гай болохгүй те. Ажлын цаг нь хоцорч исэн ч гэсэн айтайхан газар тавьж гад ингээ хичээгээ тойртоос хоцорсон ч гэсэн бүр 2 удаад нь дэлбэртлээ уурлаад 3 дахь удаа дээр нь би бүр уйлаад заяа бүр ингээ тойрол зогсоол хайгаад ингээ бүртээ зогсоол нь хүртэл дүүрчдэг за. Нэг нэгэндээ зам тавьж өгөхөөс болоод айгүй хэм шүргэлцдэг осол гарсан. Яг энэ нөгөө юм соёл гэдэг юм дутуугаас болоод зам тээврийн соёл үйлчлэгээний соёл юм дутууд улмаг байгаад байгаа байхгүй. За тэрийг бол ингээ өмнөх бичлэгэн дээр ярьсан болохоор ингээ хайчээ. Ер нь аливаа хэл сурах тал дээр би ингээ ганц нэг юм хэлье гэж үзсэн байхгүй. Ажигласан юм. Одоо би өөрөө багш хийгээд одоо 1 жил болох чинь гэсэн үг шүү дээ. Тэгэхээр Монгол хүүхдүүд бол үнэхээр одоо нэг цаанаа нэг юм одоо хүндлэлтэй гэх юм. Гэхдээ хамгийн дутагдaltaй тал нь маш залхуу. Бүр үнэхээр залхуу. Юун тэр нөгөө тэтгэлэг хайх, эрэл хайгуул хийх. Бүр ингээд амд будаа халбагдуулаад байхад ингээд зажилж чадахгүй байгаа байхгүй хүүхдүүд. Гэр бүлийн хүмүүжлөө 10 жилийн боловсралтай байгаа юм. Эсвэл Монгол улс масаараа тийм үү гэдэг дээр
жоохон эргэлцээтэй. Хүүхдүүд юм сууд сураагүй. Гэхдээ би бол ингээ хүүхдүүдийг голын юм хийгээд зугаацаад цингээд ингээд гоё зугаац цингэнд ганц арх дарс тамхи биш шүү дээ. Олон хүүхдүүдтэй гараад нийлээд хамтдаа гоё залуучууд хүүхдүүдийн цугларч болох газар юу вэ тийшээ очоод тэгээ цагийг яаж өнгөрүүлэх хэрэгтэй. Гэхдээ хичээл хийх сурах үз. Тэгээ тэрийгээ 100% ок хийчээд дараагийнхаа цаг гаргаад хийх хэрэгтэй байхгүй. Хамгийн 24 цаг те чамд олдож байгаа бүх цагтаа хичээл хий биш. Чанартай яг хийх ёстой мэг хийчихэд үлдсэн цагт нь тэр үлдсэн утас муцаа авахдагсан жоо ингээд жаргаад явмаар байгаа байхгүй. Тэгэхгүй харин монгол хүүхдүүдийн эсэргээрээ ерөөсөө за хусалдахгүй нөгөө нэг тэдэс тэдэн цагийн хооронд хичээлдээ суух ёстой. Үлдсэн цагт нь нэгдүгüүрт нь Facebook, Instagram авах чи. Ерөнхийдөө тэр дадлыг ингээд хүүхдүүд аваагүй, суугаагүй, сууд сураагүй заавал ингээд бүр амар алуулж чичлүүлж ингээ хийх сонирхолтой. Ивэр яриад ерөөсөө үг хэлээ ололцдаггүй юм шиг санагдсан. Гэтэ бүх хүүхдүүд гэж ам биш өрн дийлэх мас. Харин бүр ингээд хайрлал баймаар энэ хүүхдийг эцэг их нь ямар хөөрхөн өсгөөгүй гэмээр тийм бүр юм хичээнгүү. Би тэгтээ зөвхөн он сурж байгаа хүүхдүүдийг ингээд тийм хөөрхөн гээгүй л зүгээр ямар нэгэн хэлийг сурах гэж байгаа бол ямар нэгэн сургалтын төвд эсвэл ямар нэгэн мэрэгжлийг сонгоод та одоо 10 жилийн өнгөө боловсруулаас гараад альва мөнгө төлөөд явах гэж байгаа бол хамгийн түрүүнд өөрийгөө сонс. Энэ миний сурах юм мөн үү? Эсвэл эргэлзээд байвал ихний 1 сар суугаад үз. Чи дуртай байна уу, дургүй байна уу? Тэр даалгаврыг ял болгож хийж гинөө, багштай харьцахад төвөгтэй байна уу, яаж юм үйж гинөө? Тэрийг эхлээд мэдэх хэрэгтэй. Хүүхдүүд гэлтгүй томчуудын хамгийн том сул тал болохоор юмыг аргалж ийн гэд худлаа яриад байдаг. Тэр бол ерөөсөө тэрийг тэгээ зарим нь бүр сэргэлэн зан гэд андуурсан. Тэр бол ерөөсөө л зүгээр л чиний амар олхиог илэрхийлж байгаа арга байхгүй юу? Өнөөдөр зүгээр уцаа авах чи гэж одоо уцаа авахсан маа гэж ярьж болохгүй. Эмээгийн бие өвдөөд, өвөөгийн бие өвдөөд, тэр маань нас гараад тэгээд ингээд зам төгжрээд Монгол улс өнөөдөр анх удаа төгжрээгүй л ахгүй юу? Тэгээ хүнд шалтгаан байж болно. Гэхдээ тэр нь бүр маш ховор тохиолдол ерөөсөө тэг нэг байж нэг л тохиолдох хэрэгтэй байхгүй. Тэгэхгүй ингээд 7 хоног чингоо сунжирсан асуудал. Ямар ч юм амьдралын зохион байгуулалтгүй шүдэ үзүүлэх гэсэн, эмнэлэг үзүүлэх гэсэн, ингэх гэсэн тэг гэсэн. Бүртгүүлсэн бол тэр цагтаа би юу ч төлөвлөхгүй байх хэрэгтэй. Тэр нь бол ажил ч гэсэн ажлын 8 цаг гэж байдаг, амралттай өдөр гэж байгаа. Тэгвэл тэр амралттай өдрөө юу гэдгийг тэр юмудаа зохицуулаад хичээл ч гэсэн өдөрт 24 цаг хичээл орохгүй нэг тодорхой хэдэн цагт орно. Тэрнээс бусад цагтаа дараагийнхаа юмыг төлөвлөх хэрэгтэй байхгүй. Нэг юма баллаж нөгөө юма хийж байгаагаа юма хийгээ яваад байна. Олон юм амжуулаад байна гэж ойлгоод байдаг. Хамгийн гол хийх юм чи юу вэ? Тэрийг 100%. Тэгсний дараагийн юм амжуулж чадчихвал окей та олон юм амжуулж чадчихаа гэсэн үг байхгүй. Одоо тэгээд 3 дахь 4 дахь болсон. За энэ дээр болохоор ямар нэг юм сурах чаавал зүгээр түлхэлэн хийцэн овоорсон баахан жалжал гэмээрээс юмнууд маань энэ хүрээ дуусж байна. Миний бодол хин нэгэнд би бодлоо тулгаагүй дараа уулзъя.